4 штрафных аварийный номер 5. Второй и третий день соревнований. Тэмцээний 2-3 дахь өдрийг сааттай харайлтын дерби төрөлд зориулжээ. Морьтонгууд талбайд байрлуулсан 60-аас 100 см-ийн өндөртэй саадуудыг давах ёстой. Замыг алдаагүй хамгийн хурдан туулсан оролцогч ялагч болно. Сейчас соревнования проходят на новом грунте. Мы подготовили. Тэмцээн шинээр бэлтгэсэн хөрсөн дээр болж байна. Бид энэ жил талбайгаа бэлтгэж дэд бүтцээ өргөжлүүлэн сайжрууллаа. Энэ жил энд бураадын авраг болон өсвөр үеийн авраг шалгаруулах тэмцээн болно. Түүнд зориулан морин уран явдлын тусгай талбайг тусад нь бэлтгэхээр хичээж байна. Энэ тэмцээний бие даасан талбай болох юм а. Отдельное боевое поле. Залуу оролцогчдын хувьд тус тэмцээн ур чадвараа дээшлүүлэх сайхан боломж олгожээ. Было волнительно очень сильно. Маш их сандарсан. Ялагдах байх гэж бодсон ч эцэст нь 2-р байр эзэллээ. Что-то в итоге второе место очень хорошее. Как оцениваете? Би бэлтгэн бэлтгэлээ хэрхэн үнэлж байна? Свою физическую форму оцениваю. Бэлтгэлээ сайн гэж үнэлж байна. Урьдчилан биеэ халаадаг. Морьныхоо бэлтгэлийг ч мөн сайн гэж үнэлнэ. Саадыг сайн давж, тэрүүн байруудын төлөө өрсөлдөхийн тулд морьныхоо биеийг маш сайн халаадаг. Он хорошо прыгал на первое место. За 3 дня 3 өдөр үргэлжилсэн тэмцээнд Бурят болон Эрхүүн мужийн Мориуначийн 90 хос оролцжээ. Мы отобрали людей, которые мы считаем. Бид тэмцээнд оролцох чадвартай гэж үзсэн хүмүүсээ сонгож авчирсан. Энэ бол манай клубын анхны явуулын тэмцээн. Бид маш удаан бэлтгэж сонгон шалгаруулалт явуулсан. Тиймээс клубийнхээ шилдэгүүдийг авчирлаа гэж хэлж болно. От нашего клуба лучшие. Вчера мы уже могли посмотреть. Өчигдөр бид тамирчдын үзүүлбэрийг харсан. Бид энд анхны жилийн шүүгчээр ажиллаж байгаа юм биш. Тамирчдын ур чадвар эргэлзээгүй дэвшиж байна. Харин өнөөдөр тэмцээний сүүлийн өдөр түүнчлэн дербийн маршрут нэмэгдсэн. Энэ нь илүү сонирхолтой, сэтгэл догтлуулсан төрөл юм а. Тамирчид хэрхэн давхыг харъя. Гэхдээ тэд амжилттай гүйцэтгэн гэж бодож байна. Я думаю, что у них все получится. эти соревнования стали Энэхүү тэмцээн нь зэрэг ахиулах шалгуур тэмцээн болсон юм. Морьтонгууд спортын 3 дугаар зэрэг биелүүлэх боломжтой байлаа. Щербаков. Новости дня. В этом году Энэ жил өргөн цар хүрээтэй талбайн өдөр үзэсгэлэн форумд Брэдийн аймагуд Эрхүүн муж өөр байгалийн хязгаар нутгаас 1000 орчим зочин хүрэлцэн ирнэ. Мөн Монгол хятадын төлөөлөгчид ч оролцох юм. Мэргэжилтнүүдэд төрөл бүрийн таримл, хээрийн тариалан үзүүлж, орчин үеийн хөдөө аж ахуйн техникийн үзэсгэлэн болон эрдэм шинжилгээ, практикийн хэлэлцүүлэг зохион байгуулна. На мероприятии мы хотим в первую очередь показать, конечно, наши российские культуры, селекция российских культур, но и также бурятских. Энэ арга хэмжээний үеэр бид юуны өмнө Оросын болон Буратийн селекцээр гаргаж авсан таримлуудаа танилцуулахыг хүсэж байна. Өнөөдөр Тарвахтайн аймгийн туршилтын талбайд төрөл бүрийн 65 сорт тарьсан. Тэдгээрийн дунд Буратийн селекцийн сортууд мөн олс, тосны ургамал зэрэг техникийн таримл болон эмийн ургамлууд бий. Это у нас масличные культуры, а также у нас и лекарственное растениеводство. гостям покажут станции. Зочдод агроцагуурын станцуудыг танилцуулж, тариалангийн талбай боловсруулах хөдөө аж ахуйн дроонуудын ажиллагааг үзүүлнэ. Энээс гадна орон нутгийн үйлдвэрлэгчдийн томоохон худалдаа үзэсгэлэн зохион байгуулах юм. Наши 29 сельхозтоваров. Манай хөдөө аж ахуйн 29 үйлдвэрлэгч талбайн өдрөөр бүх бүтээгдэхүүнээ танилцуулна. Энэ зөвхөн Тарвахтайн төдийгүй хүрэлцэн ирсэн бүх хүнд манай брэнд бүтээгдэхүүнийг худалдаа авах боломжийг олгох юм а. Нашу брендовую продукцию. Завершится насыщенный день масштабным концертом. Арга хэмжээний баялаг хөтөлбөр томоохон концертоор өндөрлөнө. Зуны хөдөө аж ахуйн гол үйл явдал Куйтунская компани үзүүлэнгийн талбай болон Тарвахтай тусганы төв цэнгэлдэх хүрээлэнд болно. Готовив новости дня. Өнөөдөр талцид ийм уур амьсгал бүрдэжээ. Учир нь синагогийн шинэ үзмрийн нээлт болж байна. Хөгжингүүгээр энэ үйл явдлыг төсөөлөх аргагүй. Яг ийм барилга өмнө нь Зима хотод байжээ. Гэвч 2016 онд буулгасан байна. Барилгыг өчүүхэн жижиг хэсэг бүрээр нь яг адилхан сэргээн бүтээхийн тулд мэргэжилтнүүд хуучны баримт бичиг болон гэрэл зургуудыг ашиглажээ. Ура! Хлопаем!
Внутри есть мужской. Дотор нь эрэгтэй эмэгтэй хүмүүсийн мөргөлийн танхим, аравын ламтны байр болон еврей хүүхдүүдийн шашны сургууль бий. Удахгүй жинхэнэ еврей хурмын ёслолыг зочдод танилцуулах бас нэгэн үзмэр энд нээгдэнэ. Түүнчлэн музейн ажилтнууд хэд хэдэн шинэ зүйл нэмж тохижуулахар төлөвлөжээ. Өнгөрсөн 2 жилийн хугацаанд би дэлхийн янз бүрийн улс орон хотуудаас ирсэн жуулчдаас маш олон санал сэтгэл хүлээн авсан. Тэд гайхаж хөөх талцид синагог хаанаас бий болсон юм бэ? Бид ийм зүйл огт төсөөлөөгүй. Үүнийг хараад сэтгэл үнэхээр сэргэж байна гэж хэлдэг. Энэ л хамгийн чухал зүйл гэж бодож байна. Харин анхны зочид шинэ үзмэрийг баяртайгаар үзэж сонирхож байна. Эдгээр хан тэдний хувьд хэдийн дотн болсон гэж хэлж олно. Учир нь ижил үзэл бодолтой хүмүүс хажууд байхад хаана байгаа нь огт хамаагүй. Бид энэ санаагаа ботоор хэрэгжүүлэхийг хүсэж байна. Учир нь торойг еврей хүү өөрөө илгэн дээр гараар бичдэг. Энэ бол гар ажиллагаа. Өөрөөр хэлбэл торойг гараар хуулан бичдэг юм. Үүнтэй адил зүйлийг музейдээ бий болгож их хөвтэй нь аль болох адилхан болгохыг хүсэж байгаа. Музейн ажилтнуудын гол зорилго нь 19-с 20 дугаар зууны заагүйн эрхүү мужийн уурамсгалыг бүрэн сэргэн харуулах явдал юм. Энийг шашны барилга байгууламжгүйгээр хийх боломжгүй. Учир нь тэдгээр нь угсаатны онцлогийг илэрхийлэх чухал бэлэг тэмдэг болдог. Тиймээс синагогийг байгуулснаар ажил дуусахгүй. У нас уже 4 объекта действующих православной конфессии. Бид үнэн алдартны шашнаас эхэлсэн. Манайд үнэн алдартны шашны үйл ажиллагаа явуулдаг 4 барилга хэдийн бий болсон. Дараа нь лалын болон буддын шашны барилгуудыг байгуулсан. Харин одоо евдийн шашны барилгач бий боллоо гэж хэлж болно. Ирэх жил эрхүүгийн оршин суугчид болон мужийн зочдыг дахин баярлуулна. Ирэх жил католик сүм байгуулах юм а. Костел запущен. Это уже католическая. Талцид дах синагог цаг үеийг холбосон нийтлэг хүүрнэлт нэмэгдсэн бас нэгэн дуу хоолой болжээ. Музей үүгээр зогсохгүй. Цаашид католик сүм болон зочин бүрд өнгөрсөн үеийг илүү ойр ойлгомжтой болгох түүхийн шинэ хуудсууд хүлээж байна. Так, видим, Лена бежит с большим преимуществом. Так, финиш. Елена Макарова бол ойрын зэнгүүлтийн Оросын аварга дээд амжилтын эзэн. Харин одоо Монголд болсон 2026 оны нээлттэй аварга шалгаруулах тэмцээний 4 удаагийн ялагч боллоо. Тэрээр энэхүү тэмцээнд 2 дахь удаага оролцож байна. Би энэ тэмцээнээс 4 алтан медаль хүртсэн. Эхнийх нь 100 метрийн гүйлт, хоёр дахь нь 200 метрийн гүйлт. Мөн 400 метрийн боолн 4-ийг харьцан 100 метрийн буйхаа уралдаанд төрүүлсэн. Манай буйхаа халимаг бүрэлдэхүүнтэй байсан. Монголын 2 Оросын 2 эмэгтэй тамирчин оролцсон юм. Монгол болон Казахстаны тамирчид Оросын тамирчидтай өрсөлдөжээ. Лидия Бобонович мөн медальтай нутаг будсан байна. Тэрний спортын замнал үргэлжилсээр байна. Тэрээр 2027 онд Японд болох дэлхийн спортын наадамд оролцохоор төлөвлөжээ. Тус наадмыг олимпийн наадамтай дүүцүүлэн үздэг юм. На 100 метров у нас много конкурентов было. 100 метрийн гүйлтэд олон өрсөлдөгчтэй байлаа. Гэхдээ би ялч нэгдүгээр барьж ирсэн. Би 90 гүйлттэй хариалт, тэр дундаа гүйлттэй 3 хариалтаар хичээлдэг. Харин Монголд яагаад ч юм ахмад тамирчидын төрлөөр хариахаа болсон юм байна. 70 наснаас хойш гүйлттэй уртын хариалт хийхийг хориглодог. Тиймээс ахмад тамирчидад зориулсан байрнаас уртад хариах төрөл бий. Би тэр төрөлд нэгдүгээр барьж ирсэн юм. Но я там заняла первое место. Харин энэ дүрс бичлэгт Владимир Евсюнин байна. Тэрээр 100, 400 болон 800 метрийн гүйлтэд хамгийн өндөр амжилт үзүүлсэн байна. Из личных успехов, то есть я в личном зачете. Би хувийн төрөлд 3 алтан медаль хүртсэн. Мөн 2 буухай уралдаанаас дахин 2 алтан медаль авлаа. Нэг буухайд Оросын шгшээ багийн, нөгөөд нь Бурятын шгшээ багийн бүрэлдэхүүнд оролцсон. Тавьсан зорилгоудаа биелүүлээ. Оролцсон 3 зай бүрдээ энэ улирлынхаа хамгийн өндөр амжилтыг үзүүлж чадлаа. Получается, лучшие результаты сезона показал. Эрхүү мужийн хөнгөн атлетикийн Ахмадын шгшээ багийн төлөөлөгчид төрөл бүрийн түвшний тэмцээнд уламжлал ёсоор төрүүлж шагналт байруудад шалгардаг. Занимался молодым легкой атлетикой. Вот уже сейчас более 10. Урдан залуучуудын хөнгөн атлетикээр хичээлдэг байсан. Харин Ахмадын спортоор 10 гаруй жил хичээлж байна. Би олон төрөлтийн тамирчин. Гүйж, харайж, түлхэж, шидэж чадна. Ойрын зорилго бол Япон юм. Оросын аварга шалгаруулах тэмцээнд олон удаа оролцсон. Өвөл зууны аварга шалгаруулах тэмцээнд аль алинд нь төрүүлж байлаа. Харин одоо Монголд 3 дахь жилдээ ирж байна.
Ирэх бүрдээ 4 алтан медальтай буцдаг шүү. Езжу и каждый раз по 4 золотые медали привожу. Не менее успешным стал чемпионат. Челябинск хотод болсон Оросын аврах шалгаруулах тэмцээнч мөн амжилттай боллоо. Братск хотын Александр Шаповников 400 метрийн гүйлт 4-ийг харьцах 100 болон 4-ийг харьцах 400 метрийн буйхаа оролдонд төрүүлж 200 метрийн гүйлтэд 2 дугаар байр эзэлжээ. Ерхүүгийн Леонид Капитанов туухаа шидэлт болон бөөрөнцөг түлхэлтийн авраг болж зээрэнцэг шидэлтэд 2 дугаар байр эзэлсэн байна. Харин эрхүү мужийн хөнгөн атлетикийн Ахмадын холбооны ерөнхийлөгч Дмитрий Беликов бөөрөнцөг түлхэлтээр мөнгө, дүүгүр шидэлтээр хүрэл медаль хүртжээ. Эрх Нямгарагт эрхүү хотын Байкал аренад Оросын тэтгэвэр хавагчдын спортын наадмын бүсийн шат болно. 8 сарын 16-нд болох тэтгэврийн насны тамирчдын спорт наадамд та бүхнийг урьж байна. Усанд сэлэлт, хөнгөн атлетик, ширээний теннис, шатар, буудлага, хөнгөн атлетикийн багийн буухай болон дартсын төрөлтэй. Мэдээж өнөөдөр маш түгээмэл болсон ГТО буюу бие бялдрын бэлэн байдлын норматив биелүүлэх тусгай ангилал тэмцээнч зохион байгуулна. Хөдөөгийн хөдөлмөрчин бүрийн амьдрал, төрлөх аж ахуйн хувь заяатаа салшгүй холбоотой. Нэгэн аж ахуйн бригад гэр бүл хувийн ажлаа орхин өглөөнөөс эхлэн талбайд хөдөлмөрлөж байна. Сергей Олейников 20 гаруй жил жолоочоор ажиллажээ. Тэрээр сургуулийн сурагч байхдаа комбайнчийн туслагаар ажлын гараагаа эхлүүлсэн бөгөөд сургуулаа төгсөөд мэргэжлээ шууд сонгож аавынхаа замналыг үргэлжлүүлэхээр шийдсэн байна. Начинал, да, на такую работал. Би анх хурцэр үр тариа хутгадаг ажил хийж эхэлсэн хүн юм аа. Дараа нь 9-р ангиасаа комбайн дээр ажилласан. Харин сэргээс халагдаад КАМАЗ жолоод эхэлсэн. Би КАМАЗ дээр 22 жил ажиллаж байна. Ажлын нөхцөл маш сайн, агааржуулагчтай, бүх зүйл сайхан байна. Всё хорошо. Өнөөдөр хөдөө аж ахуйн салбарын жолооч нарын ажил хуучны хэвшмэл ойлголтоос эрс өөр болжээ. Орчин үеийн техник дээр олон үйл явдлыг автоматжуулж, жолоочийн бүхийгийг агааржуулалтын системээр тоногдсон байна. Цалин ч нэмэгдэжээ. Ургац хураалтын үеэр комбайнчид ажлын гүйцэтгэлээс хамааран 100 мянга болон тэрнээс дээш өрөвлийн цалин авч байна. Работаю с самой армии. Сэргээс халагдсанаас хойш ажиллаж байна. Эхлээд Октябрьскийд ажиллаж байгаа, дараа нь энд нүүж ирсэн. 25 жил гагнуурчнаар ажиллаад дараа нь комбайнч боллоо. Ингээд бодоход комбайн дээр 15-аас 20 жил орчим ажиллажээ. Так уже у меня, наверное, уборок 15-20 я провел уже. В Яшалтинском районе в этом году уборочная компания. Яшалта аймагт энэ жилийн ургац хураалт ихээхэн удааширчээ. Энэний шалтгаан нь их хэмжээний хур дундас болон хаврын хяруу байв. Харамсалтай нь энэ нь ургацын хэмжээ төдийгүй үр тарианы чанар зэрэглэлд ч нөлөөлжээ. Ерөнхий захирал Яков Германы хэлснээр өнгөрсөн жил тус аж ахуй 1 гаагаас 40 гаруй центнер ургац хурааж байсан бол энэ жил 32 центнер авч байна. Саяхан болсон Аадар бороо хар салхины улмаас тариан алсан нь аж ахуйд нэмэлт зардал учруулжээ. Комбайнууд зөвхөн нэг чиглэлд хадаж анхны барилалтаа хоосон буцаж ирэхээс өөр аргагүй болжээ. На сегодняшний день у нас өнөөдрийн байдлаар бид 4018 га талбайд тариалалт хийсэн. Үүний 168 гад Нуут Вандой, 197 гад нь Сэвэг зарам, 200 гад нь Вандой үлдсэн талбайд бүхэлд нь Улаанбуудад тариалсан. Одоогоор ургацынхаа 70% хурааж 30% нь үлдээд байна. Өчигдөр бид хөдөө аж ахуйн яамны шугамаар 2 дахин хямд үнээр 32 шометр дизель түлш авсан. Энэ бол маш сайн дэмжлэг. Тулгарсан хүндрэлүүдийг үл харгалзан тариалангийн талбай болон өтрөм дээрх ажил зогсохгүй үргэлжилж байна. Аж ахуйхан тариалалтын үрээ хэдийн бэлтгэжээ. Одоо өвлийн таримл тариалах хөрсийг боловсруулах ажил хүлээж байна. Талбайг бүрэн өнжөөх болон буурцагт ургамлыг өмнөх таримл болгон тариалах арга нь хөрсийг амрааж, чийг, шим тэжээл хуримтлуулахын зэрэгцээ, хог ургамал хортон шавж, өвчний тархалтыг бууруулдаг. Энэ бүх үйл явцыг 2 дахь үеийн агрономч, залуу мэргэжилтэн Санал Надмитов яндаг. Би энэ хамтралд 5 жил ажиллаж байна. Халимгийн улсын их сургуулийг төгсөж, саяхан магистрийн зэрэгээ хамгаалсан. Авга ахыхаа замналыг үргэлжлүүлсэн юм аа. Тэр өмнө нь агрономч, дараа нь хамтралын дараагаар ажиллаж байсан юм. Бид хөрсөө бэлтгэж, газар хагалан сэрүүлсэн. Бүрэн өнжөөсөн талбайд бордоо хэрэглэдэггүй. Зөвхөн хагас өнжөөсөн талбайд л хэрэглэдэг. Аммофос, шүү, мөн хортон шавж, өвчний эсрэг пестицид ашиглана.
Яшаалта аймаг дах тус үйлдвэр олон 10 жилийн турш халимаг улсын тэргүүний аж ахуйн нэг Красный партизан тосгоны амьдралын гол тулгуур болсон аж ахуй хэвээр байна. Нутгийн олон оршин суугч энд аж ахуй байгуулагдсан цагаас хойш гэр бүлээрээ ажиллажээ. Харин удирдлагын зүгээс хөдөлмөрийн тав тухтай нөхцөл бүрдүүлж, цалин цаг тухайд нь олгохыг хичээдэг. Хөдөөгийн эгэл хөдөлмөрчид бүс нутаг болон улс орны хүнсний аюулгүй байдлыг хангахад өөрсдийн хувь нэмрээ оруулж байна. Мис заслын хутга итгэлтэй хөдлөн хүчил төрөгч эсгэрн нэгэн бяцхан амнаас дэнсэн дээр байна. Эмч Ван Хунян далайн түвшнээс дээш 4200 метрийн өндөрт мис засал хийж байна. Бээжингийн мис засалч энэ өндөрлөгт өмнө нь хийж байгаагүй хагалгаануудыг гүйцэтгэн олон мянган гэр бүлд урд нь байгаагүй нэгэн зүйлийг бэлгэлжээ. Энэ бол гэрийнхээ ойролцоо эмчлүүлэх итгэл найдвар юм а. 首先经历的是高寒缺氧的自然环境。 Юушүүд ирээд хамгийн түрүүнд өндөр уулын хүйтэн хүчил төрөгчийн дутагдaltaй тулгарсан. Гэхдээ бид энд өмнө нь илрээгүй олон өвчнийг илрүүлэх хүслэг хийж олон мэс засал гүйцэтгэлээ. Хүүхдүүд давтан үзлэхдээ эрүүл саруул ирэхийг харах үед энэ бүхэн талаар өнгөрөөгүйг ойлгодог шүү. Ван эмч 2025 оны 7 дугаар сард Бээжингийн эмнэлгийн багийн бүрэлдэхүүнд энд ирж Юшу төвөдийн өөртөө засах тойргийн ардын эмнэлгийн урологийн тасгийг удирджээ. Тэрний өмнө асар том зорилт тулгарсан юм. Хүүхдүүд орон нутгийн хүн амын 37%-ийг эзэлдэгч, тус бүс нутагт хүүхдийн мис засалч, урологч байгаагүй байна. Гэр бүлүүд хотын эмнэлэгт өөрсдөө очих шаардлагатай байсан бөгөөд зам хол, зардал өндөр байжээ. 我自己 印象比较深刻的 Энд хийсэн мис засал дундаас хэвлийн хүндэд өндөр байрлсан буугаагүй төмсгтэй 14 настай хүүд хийсэн нэрийн төвөгтэй дурангийн хагалгаа санаанд үлдсэн. Энэ өндөрлөгт хийсэн анхны ийм мис засал байлаа. Мөн нэг өвчтний нөхөн үржих чадварыг хадгалан Арцгийн хүндий 6 кг жинтэй хавдрыг авсан. Гэхдээ Ван эмчийн зорилго бол зөвхөн мис заслын өрөөгөөр хязгаарлагдахгүй. Тэрээр ирээдүйн бат бөх суурийг бүрдүүлэхийн тулд орон нутгийн 5 эмчийг сургаж байна. Тэдэнд практик хичээл сургалт явуулж, эмнэлэг зүйн протоколуудыг нэвтрүүлэхэд тусалдаг гинэ. 我们外科科室的几个年轻的医生 Юушүүгийн залуу эмч нар маш хичээнгүй практикийн сайн уур чадвартайг би анзаарлаа. 7 хоног бүрийн сургалтын үр дүнд миний 4 шавь 2-3 удаа үзүүлсний дараа ердийн мис заслыг би дан хийж чаддаг болсон. Энд удаан хугацаанд ажиллах доктортой эмнэлгийн багийг өндөрлөгт бүрдүүлэх нь бидний зорилго юм а. Ван Хунян мөн сургуулиудад 400 гаруй хүүхдийг хамруулсан эрүүл мэндийн үзлэг зохион байгуулж, өмнө онцлогдоогүй олон өвчнийг илрүүлжээ. Тэрээр нүүдэлчин болон алслагдсан суурин газруудад хүрч, явуулын үн төлбөргүй үзлэгт оролцсон байна. Ийм чин сэтгэл зүтгэлийн ачаар чанартай эмнэлгийн тусламж дэлхийн дээвэртч үндэслэн хөгжих боломжтой. В деревне Янпо уезда UAC хошууны Ямпо тусганы шадлсан тариалангийн талбай уулын бил ууд давхарлан үргэлжлэнэ. Шүн болоход энэхүү үзэсгэлэнт газар баярын хамгийн романтик сэтгэл тогтоолсон мөчийн гэрч болдог. Шадлсан талбайн дагуу мянган бамбар араасаа асна. Жуулчид нутгийн оршин суугчдыг даган цагаан будааны талбай дунд дуулж бүжиглэн үндэстний бамбарын наадмын жинхэнэ уур амьсгалыг мэдэрдэг. народности И. Биеийн газрыг анх интернет дэх богино бичлэгүүдээс харсан. Харин энэ дээрээ дэлгэцээр үзснээс огт өөр гайхалтай мэдрэмж авлаа. Дараа нь солид бодож эхлэхэд бүр их баярлсан. Я была в восторге, когда потом начался еще и фейерверк. Бамбар асах ёслол, мушгирэн хөдлөх, бамбарт лууны цуваа болон түүдэг галын дэргдэх нийтийн баяр наадам. UAC хушуунд 3 өдөр үргэлжлэх бамбарын баярын хөтөлбөр ийм байна. Я приехала в Би 8 дугаар сарын 2-нд UC-д дээрээд бамбарын баярт шууд нэгдсэн. Уур амьсгал нь гайхалтай байлаа. Нутгийн ийм үндэстний иргэд маш зочломтгой хүмүүс байсан бөгөөд надад ардын бүжгээ заасан. Өнөө явдаг автобуснуудыг ч маш сайн зохион байгуулжээ. тоже были хорошо организованы. Өдрийн үйл ажиллагаанууд ч мөн сэтгэл татам. Уламжлалт ардын тэмцээнүүдэд хурдан морины уралдаан, буух, хуц мөргөлдүүлэх болон бүхийн барилдаан багтаж дуу шуугантай олон үзэгчийг цуглуулдаг. Зуны эд халуун үеэрч эндхийн дундаж температур 20 орчим хэм байдаг. Сэрүүн цаг агаар өнгөлөг баяр наадамтай хосолсон нь угсаатны баялаг өөрмөц соёлыг илүү гүнзгий мэдрэхийг хүссэн олон жуулчныг татаж байна.
Энэ бамбарын баяр уламжлалт хэв шинжээ бүрэн хадгалсан нь надад маш их таалагдаж байна. Бид үндэстний уламжлалт нүүр будалд хийлгэж хувцсыг нь өмсөж үтсэн. Мөн тосгоноороо цацилж үндэстний хэв маягийн хатмалтай танилцлаа. Энэ соёл үнэхээр гайхамшигтай юм аа. Баярын урамсгал Леншан даяар мэдрэгдэж байна. Пүгэ хошуунд ардын баяр наадам, Бутоо хошуунд үндэсний хувцастай жагсаал, Ганло хошуунд шаталсан талбай дээрх хөгжмийн тоглолт, Сэдэ хошуунд тусгай хөгжмийн шоу зохион байгуулж байна.